Дэлхийн хамгийн хүчирхэг цэрэг аримтай улсуудын талаар бараг хүн бүхэн мэднэ. Харин манай гаригийн хамгийн сул дорой зэвсэгт хүчинтэй улсуудын тоонд чухам ямар улсууд багтдаг бол. Тэгвэл өнөөдөр би та бүхэнд манай гаригийн хамгийн сул аримтай 15 улсыг танилцуулах болно. Магадгүй таны дотор Монгол улс энэхүү жагсаалтанд багтах болов гэх бодол эргэлдэж байж болох юм. Тэгвэл жагсаалтыг хамтдаа харцгаая. 15-т Лесото. Албан ёсоор Лесотогийн Вант улс нь Өмнөд Африкийн бүгд найрамдах улсын нутаг дэвсгэрээр хүрээлэгдэн орших далаад гарцгүй улс юм. 2 сая гаруй хүн амтай тус улсын 40 орчим хувь нь өдөрт $1.25 центээс бага орлогоор арай ядан амьзууч амьдардаг гин. Мөн Лесото нь өөрийн гэсэн зэвсэгт хүчинтэй бөгөөд 2 ширхэг нисдэг тэрэг, 5 ширхэг явган цэрэг тээвэрлэгч нисэх онгоцтой гин. Гэхдээ тус улс нь бүхэлдээ Өмнөд Африкийн бүгд найрамдах улсаар хүрээлэгдсэн байдаг тул аюулгүй байдлаа Өмнөд Африкт даатгсан бөгөөд Лесотогийн айрам цэргийн ямар ч хүнд техник хэрэгсэлгүй дээр батлан хамгаалах салбар нь дотоодын аюулгүй байдлыг хангах чиглэлд ажилладаг гин. Мөн тус улсын дотоодын цэрэг нь нийт 3,000 гаруй албан хаагчтай бөгөөд зөвхөн бослон үмэнийг дарах онц байдал хэрэгжүүлэх зориулалттай юм. 14-т Суринам. Албан ёсоор бүгд найрамдах Суринам улс гэх уг улс нь Өмнөд Америкийн хойд хэсэгт орших улс юм. Зүүн талаараа Францын Гвиана, баруун талаараа Гаяна, өмнөд талаараа Бразилтай хэвлэх бөгөөд хойд талд нь Атлантын далай оршино. Удаан хугацаанд үргэлжилсэн колоничлол, шилжин сууршилт болон боотчлол нь хагас сая гаруй хүн амтай тус улсыг дэлхийн хамгийн олон соёлын нийлмэл нутаг болгосон юм. Өмнөд Америкийн тус бяцхан улс нь 1975 оны 11-р сарын 25-ны өдөр Нидерландын Вант улсаас салан тусгаар тогтнолоо зарласнаар бүх үйл хэргийг өөрсдөө бие даан гардан гүйцэтгэх болжээ. Тэгвэл тус улсын зэвсэгт хүчин дан ганц хөнгөн явган цэргээс бүрдэх ба явган цэргийн дайралтын анги, тусгай хүчин, цэргийн цагдаа гэх 3 үндсэн хэсэгт хуваагдан 2,000 гаруй албан хаагчид албан үүрэг гүйцэтгэдэг байна. Мөн тус улсад эргийн харуулын болон цэргийн нийт 3 нисдэг тэрэг байх ба эргийн харуулын үйл ажиллагаанд зориулагдсан 3 ширхэг жижиг зайв байдаг гин. 13-т Люксембург. Өмнөд талаараа Франц, баруун хойд талаараа Бельги, зүүн талаараа Герман улстай хэвлэдэг далаад гарцгүй Европын бяцхан улсыг Люксембург гин. 2019 онд хийсэн хүн амын судалгаагаар 626,108 ширхэг хүн амтай гэж тоологдсон нь Европын хамгийн бага хүн амтай улсуудын нэгээр тодорсон юм. Түүхэндээ тус улс нь дэлхийн 2 том дайнд 2 ч удаа Германд эзлэгдсэн ч өнөөдөр хүртэл тусгаар улс хэвээр байгаа нь бүрч сонирхолтой. Тэгвэл тус улсын зэвсэгт хүчин ердөө 1500 албан хаагчтай юм. Гэвч бас чамлахааргүй бөгөөд Люксембургийн арим түүхэндээ Солонгосын хойгийн дайн, Вьетнамын дайн, Ирак болон Афганистан зэрэг улсуудад байлдааны ажиллагаанд оролцсон арвин туршлагатай гин. Мөн тус улс нь НАТО буюу Умард Атлантын цэргийн эвслийн гишүүн бөгөөд Люксембургийн аюулгүй байдал нь Европ болон Америкаар бүрэн хамгаалагдсан гэж ойлгож болно. 12-т Экваторын Гвиней. Африк твийн баруун ирэг дагуу орших Экваторын Гвиней хэмээх уг бяцхан улс ердөө 1.2 сая хүн амтай гин. Мөн тус улс нь ерөнхийлөгчийн хүчтэй засаглалтай орон бөгөөд ерөнхийлөгч төрийн бүх эрх мэдлийг чанга гараар барьдаг байна. Нэгдсэн үндэсний байгууллагын тайлан дурдсанаар тус улсад хүний эрх ноцтой зөрчигддөг тул олон улсын эрдэв тусламжаас бүр мөсөн салгасан юм. Хэдий тус улсын иргэд нэн ядуу амьдардаг боловч Экваторын Гвиней гэх уг улс нь Африкийн хамгийн том газрын тос олборлагчдын нэг юм. Харин тус улсын зэвсэгт хүчин 1450 албан хаагчтай бөгөөд эдгээр цэргүүд нь их газрын айрам, усан цэрэг, нисэх хүчин гэх 3 бүлэгт хуваагддаг байна. Гэвч тус улсын зэвсэглийн дийлэнх нь зөвлөлт холбоот улсын үеийн тэр дундаа 1950-ад оны нэн хуучирсан техник хэрэгслээс бүрддэг гин. 11-т Зүүн Тимор. Зүүн өмнөд Азид орших ард улс болох Зүүн Тимор нь ойр хавийн хэд хэдэн жижиг арлыг эзэмшдэг ба 1.1 сая хүн амтай юм. Тус улс нь 16 дугаар зуунд Португалийн колони байсан ба 1975 оны 11-р сарын 28-ны өдөр тусгаар тогтнолоо зарласан байна. Гэвч тусгаар тогтнол буюу 6 өдрийн дараа Индонезийн зэвсэгт хүчин тус улсад нэвтрэн цэргийн хүчээр эзлэн авсан байдаг. Ингээд 2002 оны 5 дугаар сарын 20-ны өдөр Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн хурлаар Индонез улсад олон улсаас шахалт үзүүлснээр Зүүн Тиморын тусгаар тогтнолыг дахин сэргээсэн түүхтэй. Тэгвэл тус улсын зэвсэгт хүчин 1300 орчим албан хаагчтай бөгөөд тэдгээр цэргүүд нь их газрын 2 айрам болон 5 ширхэг эргийн харуулын завинд хуваагдсан үүрэг гүйцэтгэдэг байна.
10 дугаарт Бахам. Албан ёсоор Бахамын арлуудын хамтын нөхөрлөл хэмээн нэрлэгддэг тус арал улс нь Атлантын далайд 700 гаруй арлаас бүрддэг юм. Өмнөд талаараа Куб болон Гаити улсуудтай хэлэлдэг бол зүүн болон зүүн өмнөд талаараа Америк нэгдсэн улсын Флорида мужтай хэв салгадаг байна. Тэгэхэд инх тайвнаараа алдартай тус арлын улсад үнэн хэрэгтээ зэвсэгт хүчний шаардлага огт байхгүй боловч далайн дээрэмчдээс загалсчдыг хамгаалах, авран хайх болон гамшигын үед үйл ажиллагаа явуулах үүднээс зэвсэгт хүчнийг зайлшгүй байлгадаг гин. Тэгвэл тус улс нь 1300 хүний бүрэлдэхүүнтэй айрамтай бөгөөд хэлийн харуулын зориулалттай 10 ширхэг нисэх онгоцтойгоор үйл ажиллагаагаа явуулдаг юм. Харин тус улсын зэвсэгт хүчний ерөнхий командлагч нь Английн хатан хаан 2 дугаар Элизабет бөгөөд Бахамын арлуудын статус нь Канад болон Австралитай яг адил хатан хаан амбан захирагчийг нь томилдог гин. 9 дугаарт Кабо Верде. Африкийн баруун эргээс холгүй Атлантын далай дахь идэвхтэй галдуулуудын бүсэд орших уг жижигхэн улс нь ердөө хагас сая орчим хүн амтай гин. Тус улсын түүх 15 дугаар зуунаас ихтэй бөгөөд тухайн үед Португалийн далайчид анх тус арлуудыг нээн илрүүлж шинээр суурьшиж эхэлсэн байна. Улмаар тус арлуудыг боолын худалдааны гол төвүүдийн нэг болгон өөрчилсөн бөгөөд 19 дугаар зууны сүүлд хүртэл Америк болон Европыг зорих боолуудын тал хэсэг нь тус арлуудаар дамжин өнгөрдөг байж. Мөн байгалийн ямар ч баялаггүй тул аялал жуулчлалд суурилсан эдийн засагтай бөгөөд 1990 онд ардчилсан хувьсгал гарснаар Африк дахь ардчлал хамгийн ихээр хөгжсөн орнуудын нэг болон хувирсан юм. Харин тус улс нь 1200 гаруй цэрэг армийн албан хаагчтай бөгөөд тэдний дийлэн хэсэг нь зэвсэгт хүчний цагдаагаас бүрддэг бол үлдсэн хэсэг нь тэнгисийн цэрэг, их бууны анги болон иргэн харуул гэх мэтээр хуваагддаг байна. 8 дугаарт Барбадос. Карибын тэнгист орших уг бяцхан арал улс нь Америк нэгдсэн улсын батлан хамгаалах яамтай нягт хамтын ажиллагаатай ажилтдаг юм. Тус улсын зэвсэгт хүч нь 1000 гаруй албан хаагчтай бөгөөд жил тутам Америк нэгдсэн улсын тэнгисийн цэрэгтэй хамтран хээрийн бэлтгэл хийдэг байна. Мөн тус улсын зэвсэгт хүчин хөнгөн явган цэрэг, иргэн харуул, тусгай хүчин гих үндсэн 3 хэсэгт хуваагддаг гин. Харин зэвсэгт хүчин нь аль нэг улстай байлдахаас илүүтэй бүс нутагт үүрлсэн хард тамхины сүлжээг устгах, далайн дээрэмчдээс усан онгоцнуудыг хамгаалах зэрэг үйл ажиллагааг түлхүү явуулдаг юм. Түүнчлэн тус улсад 3 ширхэг иргэн харуулын нисэх онгоц байсан боловч тэд цөм 1988 онд жагсаалтнаас гарсан тул боломжийн үнэтэй шинэ нисэх онгоцнуудыг хайж байгаа гин. 7 дугаарт Гамби. 1965 онд Их Британаас садч тусгаар тогтнолоор зарласан Гамби нь Африк тивийн баруун хойд ирэг дагуу орших бяцхан улс юм. Тус улс нь цор ганц хөрштэй бөгөөд Сенегал улс Гамбиг бүхэлд нь тойрсон байдалтай оршдог байна. Мөн өнгөрсөн түүхийг хараад үзвэл Сенегалаас өөр хөршихгүй тул тус улсад өөрийн гэсэн зэвсэгт хүчинтэй байх тийм ч их шаардлага байдаггүй гин. Тус улс нь өнөөгийн байдлаар цэргийн 1000 гаруй албан хаагчтай бөгөөд тэр нь дотроо үндэсний арим, усан флот, ерөнхийлөгчийн хамгаалалт гих 3 хуваагдсан байна. Мөн Гамби улсын их газрын арим нь 11 ширхэг хоёрт машин болон 1 ширхэг их буунаас бүрддэг гин. Харин 2002 онд тус улс 16 ширхэг нисгэгчийг Украинд цэргийн бэлтгэлд илгээсэн ба дараа жил нь Оросын холбооны улсаас 4 ширхэг суу 25 онгоц худалдан авахар төлөвлөж байсан ч эдийн засгийн хүндрэлийн улмаас онгоцнуудаа худалдан авч чадаагүй юм. 6 дугаарт Сейшелийн арлууд. Энэтхийн далайн баруун хэсэгт орших Сейшелийн арлууд хэмээх улс нь нийт 115 арлаас бүрддэг байна. Тус улс нь 1976 оны хүртэл Их Британий колони байж байгаад тусгаар тогтнолоор зарласныхан дараагаар Африк тивийн хамгийн баян улсуудын нэг болон хувирсан юм. Дэлхийн банкны 2019 онд хийсэн судалгаагаар тус улс нь Африк дахь эдийн засгийн хамгийн өндөр өсөлттэй улсуудын эхний 10-т багтсан юм. Харин тус улсын зэвсэгт хүчин 420 албан хаагчтай бөгөөд хөнгөн явган цэрэг, иргэн харуул, нисэх хүчин, ерөнхийлөгчийн хамгаалалт гих үндсэн 4 хэсэгт хуваагддаг гин. 5 дугаарт Антигуа ба Барбуда. Карибын тэнгист орших тус улс нь Антигуа ба Барбуда хэмээх 2 том арлаас бүрддэг байна. Тус арал улс нь 100,000 гаруй хүн амтай бөгөөд улсын төсөв нь голчлон аялал жуулчлалаас бүрддэг гин. 1493 онд Кристофер Колумб Америк тивийг нээхдээ уг 2 арлыг санамсаргүй байдлаар нээсэн бөгөөд хожим 1632 онд Их Британий колони болон хувирсан юм. Хэдий 1981 оны 11-р сарын 1-ний өдөр тусгаар тогтнолоо зарласан боловч тус улс нь Их Британий шууд нөлөөнд хэвээр үлдсэн бөгөөд төр засгийн тэргүүн нь Их Британий хатан хаан 2 дугаар Элизабет юм.
Харин Арлын улсын зэвсэгт хүчин 260 албан хаагчаас бүрдэх ба эдгээр цэргүүд нь эргийн харуул болон их газрын хэмээн 2 хуваагддаг байна. Мэдээж хэрэг техник хэрэгсэл нь Америк нэгдсэн улсын M16 зэвсэг болон эргийн харуулын хуучирч муудсан Америк нэгдсэн улсаас хандвар орж ирсэн завнуудаас бүрддэг юм. Хэдийгээр тус улсын зэвсэгт хүчин хүн хүчний хувьд тун цөөн боловч түүхэндээ 3 удаа өөрсдийн цэргийг байлдааны ажиллагаанд илгээж байв. Тухайлбал 1983 онд Америк нэгдсэн улсаас Венесуэлийн иргэд явуулсан цэргийн ажиллагаанд Америк нэгдсэн улсад дэмжлэг үзүүлэх үүднээс 13 цэргийн албан хаагчаа илгээж байсан бол 1990 онд Тринидад ба Тобаго улсад болсон зэвсэгт мөргөлдөөнд 12 цэрэг, харин 1995 онд Гаити улсад явуулсан Америк нэгдсэн улсын цэргийн ажиллагаанд 10 ширхэг цэргийг тус дэмжлэг болгон илгээсэн түүхтэй. 4-р Исланд. Исланд улс нь өөрийн албан ёсны айрамгүй НАТОгийн цор ганц гишүүн улс юм. Тус улсын эргийн хамгаалалт нэрийн доор 250 далайчин алба хаадаг бөгөөд терроризмын эсрэг цагдаагийн тусгай салаа, мөн тусгай чиглэлийн зэвсэгдэл бүхий SWAT-ийн 2 салаа үйл ажиллагаагаа явуулдаг байна. Нэг ёсондоо цагдаагийн байгууллага нь айрмын үүрэг гүйцэтгэдэг гэж ойлгож болно. Гэсэн хэдий ч тус улс нь олон улсын өмнө үлээсэн үүрэг хариуцлага ухамсарлан өөрсдийн тусгай хүчний цагдаагийн албан хаагчид болон эргийн харуулынхныг Ирак болон Афганистан дахь ажиллагаанд хэд хэдэн удаа илгээж туршлага хуримтлуулсан түүхтэй. Гол нь тус улс нь Америк нэгдсэн улстай нягт холбоотой ажилладаг учраас өөрсдийн аюулгүй байдлыг Америк нэгдсэн улсад даатгасан гэж ойлгож болох юм. 3-р Гаити. 1995 онд болсон улс төрийн зөрчилдөөний улмаас Гаити улс өөрийн байнгын армийг татан буулгасан түүхтэй. Гэсэн хэдий ч сүүлд буюу 2017 онд тус улсын ерөнхийлөгчийн санаачлагаар зэвсэгт хүчнээ дахин сэргээсэн байна. Гаитигийн армийн нийт албан хаагчдын тоо тодорхойгүй бөгөөд эргийн хамгаалалт болон бусад салбарт Америк нэгдсэн улстай нягт хамтран ажилладаг юм. Мөн эргийн хамгаалалтанд 19 жижиг онгоц үүрэг гүйцэтгэдэг бөгөөд тэдгээр цэргүүд харт тамхины 8-ны эсрэг болон эрен хайх аврах ажиллагаа, гамшигын үеийн арга хэмжээ авах гэх үндсэн 3 чиглэлийн дагуу ажилладаг байна. 2-р Палестин. Магадгүй та ухаан орох цагаасаа эхлэн Израиль Палестины мөргөлдөөн гэж сонссоор өссөн байх. Тэгвэл Палестины зэвсэгт хүчний тоо ягч тодорхойгүй бөгөөд ямар ч тач тус улсын зэвсэгт хүчин терроризмын эсрэг болон өндөр албан тушаалын улс төрчдийг хамгаалах гэх үндсэн 2 хэсэгт хуваагддаг байна. Гэхдээ тус улс яагаад жагсаалтын 2-т орсон гэвэл цэргийн ямар ч хүнд техник хэрэгсэл Палестин улсад байдаггүй нь тус улсын армийг сул дорой харагдуулж байгаатай холбоотой юм. Жагсаалтын эхэнд Вив улс, итгэхэд бэрхжгэлсэн Вив улс энэхүү жагсаалтын 1-р байранд оржээ. Одоо хүртэл үргэлжилсээр буй иргэний дайн зэрэг олон шалтгааны улмаас Вивийн зэвсэгт хүчний албан ёсны тоог гаргах ямар ч боломжгүй байсаар байна. 2011 онд Америк нэгдсэн улсын зэвсэгт хүчин тус улсын удирдагч Муаммар Гаддафиг устгаснаас хойш Вив улс иргэний дайны гүн намагт живсэн бөгөөд олон өөр үндэстэн ястнууд бүгд төрийн эрхийн төлөө өөр хоорондоо тулалдсаар байгаа юм. Гэвч өнөөгийн байдлаар тус улсын танк болон нисдэг тэрэгний нөөц бүрэн дууссан бөгөөд энэ нь Америк нэгдсэн улсын явуулсан байлдааны ажиллагаа болон олон жил үргэлжилсэн иргэний дайнтай шууд холбоотой юм. Өөрөөр хэлбэл тус улсад өрнөж буй иргэний дайн Вивийг сул дорой улс болгон хувиргасан гэхэд хэцдэхгүй. Гэвч сүүлийн жилүүдэд Оросын холбооны улсын зэвсэгт хүчин Вивийн дотоод асуудалд оролцож эхэлсэн бөгөөд тэдний хууль ёсны засгийн газрыг хамгаалахын тулд Вивийн нутагт цэргийн оруулаад байгаа юм.